За энэ агарын бохирдлын асуудал болон утаа манай улсын хэмжээнд ялангуяа Улаанбаатар хотод маань гамшигын хэмжээнд хүрсэн. За утааны асуудлыг бид нэр олон жил ярьж янз янзын сан байгуулж сан маань одоо маш үрдөнгөө зарцуулагдаж үнэхээр тэмцээ гэсэн одоо бодлого гаргаж явч одоо энийг хэрэгжүүлж чадахгүй олон жил одоо болсон. За утаанаас олж одоо Улаанбаатар хотод маань эрүүл уушигтай иргэн байхгүй. За хүүхдийн эндэгдэл бол сүүлийн хэдэн жилд одоо нэлээд өссөн. Хашилгүй, хатгалгаагүй хүн өвлийн цагаан одоо утааны хорт нөхцөл их байсан л да. Тэгээ энэтэй тэмцэлгэж уг нь юм зоригтой бодлого гаргасан. Харамсалтай нь үнэхээр харамсалтай нь одоо энэ сүүлийн үед манай энэ сонгино хайрхан дүүрэг дээр энэ баян хошуугаар энэ гарсан ард иргэдийн эндэгдэл бол үнэхээр сэтгэл өвдүүлж байгаа. За ер нь аливаа үйлдвэрлэл шин технологиг нэвтрүүлэхэд маш туйлын судалгаа туршилт хугацаа хэрэгтэй байдаг юм а. Энэ утаа одоо энэ шахмал төсшийг бол манай улс шинээр үүсэж байгаа шин бүтээгдэхүүн. Өөрөөр хэлбэл энэ бүтээгдэхүүний одоо шин чанарыг манай шинжлэх ухааны одоо хүрээлэн эрдэмтэд зам мэрэгжлийн хяналтын газар лабораториуд бол шинжилсэн судалсан. А төршний хувьд бол бүтэц найрлага нь одоо стандарт норм чанараа хангаж исэн гэж ярьж байна. А тэгвэл нөгөө талдаа энэ төлшөө хэрэглэх техник технологи маш зөв судалгаатай хэрэглэх ёстой байна. А төлшөө хэрэглэх одоо техник технологи гэдэг нь л одоо энэ зуух янз бүрийн төрлийн зуухнууд манай ард иргэдэд хэрэглэж байгаа. Тэгэхээр энэний судалгааг бас сайн их цааштай өнөөдрөөс эхлээд одоо хийгээд эхэлж байгаа гэж бодож байна. Ер нь энэ хит танагт яаралтай хийж байгаа. Хамгийн түрүүнд одоо ард иргэдийнхээ энэ хэрэглэж байгаа зуух пишин ханам пишингийн асуудлууд дээр нэг номерт анхаарах хандуулах хэрэгтэй болов уу гэж бодож байна. Нэгэн төршнийх нь одоо шинж чанар хийм пискийн найрлага нь сайн байгаа юм бол стандарт норм хангаж байгаа юм бол энэ зууханд асуудал байна гэдэг нь тодорхой байгаа. Тэгэхээр энэ зуухны асуудлуудыг яаралтай одоо хамгийн түрүүнд төр имзэг одоо бүлэгт ямар одоо зуухнууд хэрэглэгдээд байна? Ямар одоо асуудлаас энэ юу технологи зөрчигдөд байна? Байгаль орчны яамнаас нэг алхын чинийх нь цаас тарааж өгчөд тэрийг одоо бид нар заавар өгсөн гэж сууж явах юм биш ээ. Биш. Өөрөөр хэлбэл яваад ажиллаад бүр одоо яамаараач болсон ажиллаад энийг арга аргачлалыг эзэмшүүлж явах хэрэгтэй. Одоо бүтэн 24 цагийн турш одоо энэ төрш түлэх аргачлал пишент технологийн асуудлыг заавар заарчлагыг бүрэн үгж явах хэрэгтэй маа. Энэ манад бол шин технологи гэж бодож байгаа. Тэгээ шин технологиг нэвтрүүлэхэд ийм одоо харамсалтай эрсдэл гарч байгаад маш их харамсаж байна. Дараагийн нэг чухал асуудал бол энэ төршний физикийн шин чанарыг үйлдвэрлэх нь явцад хямжих хэвэл доо. Ямар одоо энийг чинь босруулаад гаргаж байгаа үе шат болгон дээр химийн бүтц найрлагын хяндаг тийм лаборатори байх хэвэл өөрийн лаборатори. Түүнээс үүс тэрийг аваад за зочид танилцуулъя гэхлээр Улсын хурлын гишүүн Самдгийн Бямц цогт бөх чулууны пүрэвдэрж нарын урилгаар Ховд аймгийн бүсийн онцлогоо эмчилгээний төвийн сувилахын удирдлагын баг болон 11 сум эмнэлгийн сувилагч нарын төлөөлөл улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За та бүхэнд энхийн мана эрүүлэнхийн мана зөвс хариу өсч ажлын амжилтыг хүсье ёо. За одоо 30 минутын дараа чуулган үргэлжилнэ. Өнөөдөр даргын дэргэдэх зөвлөлөөр өнөөдөр хэлцэх 8 асуудлын 7-г дараагийн 7 хоногт хойшлуулж нэг асуудлыг хойшлуулж өнөөдөр хэлцэх шаардлагатай гэж үзсэн. Тийм учраас гишүүд 30 минутын дараа чуулганы танхим цуглана. Чуулган тэр асуудлыг хэлц дуустал сонгож оролдох болохыг мэдэгдэе. За асуултанд болохгүй юм л дэхтэй. Бүгдэнд тгсэн учраас доосрын сайд асуулт нэрлэв. За гарамжуу гүшүүний хамааралтай асуусан асуултанд хариулъя. Тэгэхээр зуухны ингээд одоо стандартын асуудал дээр бол асуудал байна. Төрөн бас гүшүүд сургамж одоо юун дээр танаар тавьж ийн гэж. Гэхдээ одоо ингээд утаа гаргадгүй зуух гэж янз бүрийн үйлдвэрлэлцсэн юмнууд байгаад байгаа ч гэхдээ нэг нэгдсэн стандарт энийг мөрдөөд хатуу хянаа шалгаад ингээд байж байгаа юм бол байхгүй байсан бас нөлөөсөн байж болж шүү ээ. Тэгэхээр янз бүрийн зуух үйлдвэрлэгддэг юм байна. Утаа бүр утаа гаргадгүй зуух гэж байж болохгүй шүү дээ. Тэгэхээр одоо энэ бүгд дээр ер нь тийм нарийн стандартын асуудлаа бол бид цаашдаа анхаарах хэрэгтэй юм байна гэдгийг бол холбогдох байгууллагууд мал анхаарах хэрэгтэй байх. Одоо онцгой бай хаана хамаардгийн юу мэрэгжлийн хяналтын газар байна уу? Энэ бүгд нь бас энийг одоо анхаарах хаа гэж бодож байна. Зөвхөн ер нь бол бид нэр
Ялангуяа тэр ханын одоо фишинг гэж яриад байгаа энэ зүйл дээр л ер нь нэг анхаарахгүй болохгүй байна. Энд дээр ямар нэг стандарт байхгүй юм шүү дээ. Дур дураараа өрлөг хийдэг, дур дураараа энийг одоо хийдэг. Ямар нэг стандарт гэдэг зүйл байдаггүй. Энэ одоо бас бидний эрсдэлт хүрэхэд нэг юм учир шалтгаан болсон байж болдог шүү. Тийм учраас бол одоо энэ зүйлүүд дээр бол анхаарч ажиллах юм шаардлага байна гэж ингэж үзэж байна. Өнгө төвшин сайд суултан дараа. Химийн лаборатори шинжилгээ. Тийм, тэр химийн тэр хүрээлэнд явуулсан шинжилгээний хариугаа бид хүлээж байна л да. Тэр одоо найрлага үтсэн нь бол энд байгаа. Өмнө хоёр удаа шинжилүүлсэн гэж байна. Тийм. Энэ 100-д 100 фишинд бол байна. Галгаан дээр байна. Тэгэхээр би уг нь энэ хүмүүст үүрэг өгсөн юм байгаа юм л да. Сая энэ хордсон. Тэгэд нас барсан тэр айл өрх хүүхэн дээр очоод тэр түлшийг одоо яг ямар түлш байсан бэ гэдгийг тэндээс нь дээж аваад шинжилвэл за тэгэд түлшин дээр асуудал байхгүй гэж гавал тэгвэл юунаас болж одоо хордлого хордсон байх вэ гэдгийг тогтоо гэдэг үргээ өгсөн юм л да. Тэг яг энэ манай мэрэгжлийн хяналтын байгууллага энэ бусад газар ингээд ажиллаж л байна. Тэгэхэд янз янзын зүйлийг хэлж байна. Ер нь бол одоо нэг яг тэрнээс болчих гэж бол ганцхан зүйл хэлэхгүй. За жишээ нь зарим айл бол ийм хэлж байгаа юм байна. Энэ айлууд. За яндан богино байна гэж зарим айлах дэр бол. Яндан богино байгаа учраас жишээ нь шуун урунаас байшингийн шуун урунаас доош байгаа үед бол таталтмуу байдаг. Таталтмуу болохоор хүчил төрөгч бага орно. Хүчил төрөгч дутхаараа бол тэр шаталтмуу. Ингээд гадагш авиш герт CO2 ч алдагдах магадлал их байдаг юм байна. Зарим нь энийг хэлж байна. Зарим айл бол тэр нэг сойлтгээд байгаа. За бас хаалтч гэж яриад байдаг тэр трийг түлхсэн байна. Тэгтээ одоо уг нь бүрэн хаагаагүй. А гэд хагас түлхсэн. За энэс болсон бай гэдгийг бол зарим нь бас хэлж байна. За тэгэхээр одоо бол тэр хаалтыг одоо битээд одоо түлхээ гэдэг ийм зөвлөгөө өгж байгаа юм байна. За зарим айл бол тэр зуухч нь хоёр янз юм байна. Төслийн зуухч нь янз энд. Өчигдөр та бүхэн анзаарсан бол үзсэн бол ТВ8-аар нэг хүн яриад байсан шүү дээ. Нэг эргэн сонгон арихын дүүргийн 7 билүү 8 дугаар хорооны эргэн Бат Эрдэнэ чөлөөний хүн яриад байсан. Энэ түн шөрөөсө шатахгүй байна. Өглөө болоход одоо үзсэн чи ерөөсө тал нь шатаагүй ингээ байна гэж телевизээр яриад баахан сэтгүүлчд очсон сурвалжлах хийгээ байсан шүү дээ. Тэгээ өнөөгөө би энэ мэрэгжлийн хяналтын дүүрэг өгөө тэр айлд очоод үз. Үнэхээр одоо шатахгүй байгаа мó гэдгийг үзгэсэн. Тэр хүмүүс яваад үзсэн бай. Тэгээ ингээ үзэхэд бол юу тогтоож ийн вэхэр тэр зуухч нь бас хоёр янз байна. Доошоос татдаг тийм зуух байна гэдэг чинь. А тийм доошоо татдаг зуухан дээр бол эхлээд нүүрсээ түлэгээ хаанд одоо дээр нь доор нь алийн тавих уу гэж хаад тэгж одоо шатаадаг арга энэс зөрчигдсэн байна гэж хэлж байна. За зарим айл дээр бол яндан хөөлөөгөө одоо ялангуяа тэр хан пишин гэж байна шүү дээ. Энэ хан пишин дээр бол олон жил болцсон хөө ихтэй. Тэгээд энэс болоод бас нөгөө миний хэлж байгаа тэр хүчил төрөгч дутуу ингээд дутуу шаталт явагддаг энтэй холбоотой байна. Гэх мэтэр янз янзын ийм одоо шалтгаан нөхцөл байдлууд байсан байна. Одоо энэ бүхнийг нэгтгэхэд энэ өгчгөө зөвлөмж илүү боловсронгуулах шаарлалтай гэж үзэж байна. Энэ Солонгосоос нэг юу ирсэн байна бас. Манайд нэг тийм зөвлөмж маягийн зүйл ирүүлсэн байна. Энийг бас ард иргэдэд хүргэл гэж ирүүлж байгаа юм шиг байна. Бас Солонгос яг ингэж 70-аад оны үед гээ яг ийм төлшрүү шилжсэн. Тэгээ ингэж шилжихэд бол маш хүнд байсан шүү. Та нар энийг одоо их сайн анхаараарай. Ард иргэдэд бүр эхнээс нь энийг одоо сургалт энэ сэрэмжлүүлэг байн өгчих ёстой байгаа шүү. Бид нар бол энэ ажлыг бас дутуу хийж исэн учраас ихэнх үедээ нэг шөнийн дотор 210 чөлөө хүний амнаас Цэн дэмхөр гэлэх шүү асуултсан.